Эрхэм мөндөд үзэгчдээ, бидний зүгээс бэлтгэн хүргэдэг баяр наадмынхаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Баян Хонгор аймгийн Баянлагсмын Улаан Очныгдлийн Дэмээчин Нэр Туяаж Хончигдэржийн Сангимэгэд агсны Хомоол хэмээх хурдан дэмээний нэрэмжит баяр наадмыг бүрэн эрхээр үргэлжлэн бэлэн болоод байна. Гончигдэрж өгтөө Сангимэгэд нь удам дамжсан Дэмээчин байсан бөгөөд сум орон нутагта эрдэнэт мас үргэ өсөн үржүүлэхийн зэрэгцээ их нутаг улас их орныхоо хөгжил зэтгэлдэнд өнтэй өвнөмөр оруулж өгсөн нэр Уяаж хүндэт малчин Дэмээчин байсан юм аа. За түүний хувьд Тэмээн зүргээ маллаж өсөхийн зэрэгцээ олон арван хурдан дэмээнүүдийг хуйдсан хурдлуулж за олон одоо айрг төрөв хүрдэж явсан сум орон нутгийнхаа нэр хүндийг өндөр дараж явсан шилдэг уяачдын нэг байлаа. За түүний үр хөвгдүүд нь ч гэсэн аавынхаа тэмээ маллах хурдан тэмээ уях эрдэмч чандлыг энэ цагт өвлөн за ураг удмынхаа нэрийг гаргаж юва тэмээчид юм аа. За нэр дуяач Гончигдөржийн Сангимэг дагсны нэрэмжит баяр наадмыг за түүний үр хүүхдүүд ач зээ нарны сум орон нутгийн хөдөрлгүүдтэйгээ за төрийн байгууллагуудтай хамтран 2022 оны 11-р сарын 13-ны өдөр Баян Хонгор аймгийн Баянлаг сумын төвд өргөн дэлгэр сайхан зохион байгуулсан юм аа. За ингээд тус баяр наадамд дөрвөн аймгийн 13 сумын уяачд болон за зочид төлөөлөгчд за сумын ард иргэд хөдөрлгүүд өргөнөөр оролцлоо. За ингээд үзэгч та бүхэн тус баяр наадмын нээлтийн арга хэмжээг бүгэн авч үзнэ үү. Өнөөдөр Баян Хонгор аймгийн Баянлагсмын Улаан Очныгдлийн одоо Дэмээчин нэр дуяач Гончигдөржийн Сангимэг дагсны одоо хурдан хомоол хэмээх тэмээний нэрмжит 3 насны оролцооныг зохион байгуулж үр хүүхдүүд ач зээ 30 нар нь зохион байгуулж байна. Тэгээ энэ хүү үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн нийт ард иргэд уяачд та бүхэнд энэ өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. За Сангимэг дагсан маань Баянлагийн сумын Улаан Очныгдлд олон жил одоо бага наснаасаа өдөл үртлээ бол тэмээ сүргийг малдан адгуулан малж ирсэн ийм нэр төртэй бас тэмээчин явсан ийм хүн байгаа. Өр хүүхдүүд нь хойч үед залгамжлан тэмээ малж өдгөө бас аймгийн алдарт уяа шимэх эрхэм цолыг бас хүү батарея дүүн хүртсэн ийм сайхан гэр бүл үр хүүхдүүдийн удам судар өнөөдөр аавынхаа нэрэмжтэй нэрний уралдааныг зохион байгуулжгаад нутгийн зон олны өмнөөс болон сумын засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын өмнөөс баяр талархаж байгаа илэрхийлээч. Нийт үр хүүхдүүд нь анс жаргал эрүүдийн хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Дур
сайхан амарч байна уу та? Сайхан сайхан амарцгааж байна уу? За ирцгаасан уу? За тэгэхээр одоо саний хэрхэн мөндтэй одоо аав түүний одоо энэ тэмээний одоо бас нэрэмжит баяр наадмаас өргөн дэлгэр болж байна. Тэгээ юурын төрөнд бас өөрийгөө сайхан танилцуулахгүй те. Энэ аль идэв. За баярлаа. Сайн байцгаана уу? Заа сангамыг дагсна. Огоо хуваня нэр төмөр хий гэдэг ээ. Лэг хоолон тэмээч юм байна. Эхээс 8 уу 4% 4 ахинтэй ачтай 50-60 хүрж байна аав. За тэгэхээр одоо бас аавынхын тухаас ярихгүй одоо бас нэр туяач нэр тэмээч энэ утгын бас өндөртэй хүн байсан шүү дээ тийм ээ аавынхын тухай ярил. За миний аав Баян хонгорын баялаг сумд 37 төрсэн хүн байд юм аа. 10 настай дээжээс өнчрөөд буурлаж аав дараа хоёр эмэгтэй дүүгийн хамт мал аж ахуй дараа түүнээс шил тэмээ юу адуу ялангуяа тэмээ болцсон мал лж. Өөрийнх нь авьяас Бидний чадварыг дайчлан ашиглаж ялангуяа нь хурдан тэмээг бол олон жил баг наснаас ахвалж ууж идэлж унж сойж уралдаж нутаг орондоо нэр зууд гарч байсан одооны нэг нэрн тодорхойгүй улс аймгийн алдар цолтгүй ч гэсэн одоо бодоход дипломч гэж гараагүй байхад баярын бичиг сайчаалын өвнөлөг метаар бол аймаг сум багийн төвдөр одоо багийн төвийн хэмжээнд гэхэд 1 2 3 тэмээ манаавын ууж сойсон тэмээ ирж байсан удаатай. Одоо алийн төрөлхөв та нар татгаж бүгдүүд бид нэг тэгж байлаа. За тэгэхээр 80 90 одон 2000 он хүрдэлтэйгэд лег сумын төвдөөр Баян хонгортой 90 айргийн тавас тэмээн салж үзээгвэ. Тийм үхтүүхтэй тийм түүхч уяач хүн байлаа л гэж манай нутгийн гөхчүүд ард хүн мэдэх бах оо. Орчин үеийн хүмүүс ч юм мэдв тийм. Учираас өрхөөд очисаа бид нар аавынхан түүх болгон энэ хүү уралдааныг зохион байгуулж байна. Тэгэд Уячит ирж байгаа жочит гээчит ард иргэд та бүхэндээ маш их баярлаа. Бид одоо бас сагмигдгоо бас уужээс олон одоо хурдан тэмээнүүд байсан гэсэн тэр тухайн одоо тэмээнүүдийн талаар бас ярихгүй юу бас гарамга гарамга амжилтуудыг гаргаж исэн гэж дуулдаж байсан. За миний авчин байгаас 10 настайгаас хаваад буурлынхан цагаан тэмээг уралдаад цагаан цар гэдгээр өдөрч төрүүлж уралдаж байсан гэсэн ботхон дээтэй 10 настай хөлтөл төрүүлж уралдаж байсан гэж манай буурлууж ярьдаг байлаа. Тэрнээс хойш одоо аавын орон хөрөнгөний шар гэдэг тэмээ байлаа. Соёо тэмээ гэдэг тэмээ байлаа. Дандаа өрийн ботхон тэмээнүүд байсан. Ганаагийн мор гэдэг тэмээ байлаа. Жамчинг удаан гэдэг тэмээ байлаа. За сүүлх үед хомайл гэж тэмээ байлаа. Тэгээ соёо тэмээ гэж тэмээ байлаа. За бөөрөө яхавтай багшиг байхдаа уяачл байлаа. Яргын тайл гэдэг тамаг аа төрүүлж одоо Баян хонгорын баялагт өмнөгийн 3 хувь баригад багаас мөнгө метал авч байлаа. Одоо лэгийн юм Монгол жирийн тэмээнд метал өгөөгүй байсан. За тэгээ түүнээс хойш манай дүүнэр одоо зарим нь аймгийн алдарт байна, сумын алдарт байна, энэ чуулзаа алдарт гэж байдггүй юм байна тэмээд. Одоо энээс хойш тэмээний спорт наадам хөгжөөд бүр машинаар байлдаг боллоо, мотоцикл техникээр байлдаг боллоо. Тэмээ тормооч байлдаг боллоо. Энэ бол одоо тэмээний хөгжилд өсчөөгийн шинж мүүл гэж бид нэр харж явна. Аа. За. Тэгээ аавыгаа дагсан удам дагсан олон одоо уяач танай дүүнэр одоо танаас эхлүүлээд одоо байна шүү дээ. Сагмигдийн Батэрэд Батууйг гээд одоо энэ бас аавынхаа энэ одоо тэмээнүүд үйж जैन. Тэгээ ер нь одоо дандаа өөрийн ботхон тэмээнүүд энэ бас удам гүшин талаар бас яриул тэмээ. За манай одоо ерөөсөө л ирлийн сурлиж гэж байсан дандаа ихэнх нь өөрийн ботхон тэмээ дандаа цэвэр Монгол тэмээгээр уралдаж байсан. За сүүлүүд яах вэ? Юу гэнэ? Малын зурсын сайжруулаад одоо ирлийнний хурлиз гэдгээр за манай өөрийн дүү отхон дүү уралдаж байна. Батөр дүүгээ ч уралдаж байна. Батуйгээ ч уралдаж байна. За тэгэхээр ээж иг ч хүүхэд аавы дүүнэр мүүнэр гээд аймгийн алдартууд байна оо. Одоо Жамсан Жарантайгээ ч юм байна. Аймгийн дөрвөн алдарт их төрсөн байна. Манай ээжийн төрсөн дүүгийн хүүхдүүд байгаа мó. За тэгээд энэ наадамд ирсэн хүмүүс ахトゥ төр төрсөдөө өр хүүхдүүдээс ага ерөөл хэлэхгүй да. За тэгээд цагийн шиг өвтөгдөө хөрөнтөж байдаг хөрөн тэмээг улам олон болгож улам хурдан болгож уралдаж байхыг ахトゥ төр лүгэд ачцаа та бүгдээ сан хүсэн ерөөе.
алдартай үед сайхан амарч байна уу? Сайхан амарч байна аа. Өөрөө сайн явж ирчихсэн нь уу? Сайхан амарцгаа байна уу? За сайхан амарч байна. За тэгэхээр өнөөдөр бас энэ нутгийн нэр тэмээчин самиг дагсны одоо бас нэрэмжт болоо. За түүний хордон тэмээ бол хомоол тэмээний одоо энэ уралдаа нэрэмжт наадам бас өргөн дэлгэр болж байна. Таны хувьд одоо бас тэр уяачийн талаар, тэр нэр тэмээчний талаар бас бодж өгдөг зүйлээ бас ярихгүй юу тийм ээ? Танах ч бас холбоотой тийм ээ? Аа тийм. За сайн үед агсан гэж юм чөтө манай хөргөө ах байсан юм аа. Тэр одоо насаараа тэмээ болсон. Тэмээнийхээ одоо ухсаа сайжруулдаг тийм нэг өндөр настай хүн байсан юм аа. Бага намайг бага хасхалаад уралдаж өдөр түр их авч байсан. Дама айрыг түр нэлээ авч байсан. Цог уяа цолгойн яаж бас нэлээ заавар авч ийж гэсэн бас тэр дурслаг авч байсан. Ийм удаатай. Хамаагүй гэдэг юм бол одоо бас энэ сумарнд хоёр нэлээ олон түр айрыг авсан. Боёогоор аймагт хүртэл одоо бас айрыгт авчулсан юм байгаа юм аа. Тэгээд одоо тэр өндөр настай буурдын буугийн үр хөвгдүүд нь ийм сайхан наадам зохион байгуулж хийж байгаад нь одоо их баярлж байна. Тэгээд энэ цугдарсан ард мөн та бүгдийнхээ одоо ажил үйлсийг сайн сайхан явуултгай гэдэг мэдлэгээ дэвшүүлье дээ. Тий, таны хувьд бол бас сайн мэдгүүтэй их ойр байсан, хамт одоо тэмээ мал ойддаг, заавар зөвлөгөө авдаг ийм үүсэн байсан гэж нутгийнхаа ярьд юм лээ. Тэгээд хүнийх нь хувьд нь одоо санаг ярихгүй юм. Мэдээ сайн уяач чагаатаас одоо хүнийх нь хувьд нь бас ямар хүн байсан бэ гэдэг. Аа за за. Аа тэр манай өргө ахад хүн хувьд л ерөөс хүн жанр сайтай олдуудтай их өгөөтэй сургаатай мэлдэг. Мал малаар хаантал их зааварлаж зааж өгдөг. Эдлэг онцгой сайн болгож бай. Эдлж байхад бас нэр юунд ард түмэндээ сайн явуулж. Тэ мал яуя салгыг таарууд тэгэж үйдтийн тэгж яад. Тэ морин ч гэсэн бодло сайн тахиж байсан одоо. Тавигдээ буурлаг ачдаг алдартай морь байсан гинэ. Тэр төр үйд нэг хүүхэд байх юм. Тэр ерөөс нь үйдээ дууяч мал тэгс сонирхолтой. Тэ энэ олон түмэндээ их эвлэг аятай зантай. Өөрөө тэгэл их бас урдаан юу зохион байгуулалтанд их дуртай. Тийм хүн байсан юм аа. Тэр үед ч одоо нэг өөр баг баригад гэдэг байсан юм аа. Тэр үед ч нь одоо нэр алдартай уяач нэг байсан хүн байгаа юм аа. За баярлалаа. За баяр. Үр хүүхдүүд нь маш их баярлаж байна. Одоо эднэрийнхээ цаашдаа аз жаргал сайн сайханд нь одоо хорвоогийн хамгийн сайн сайхан мөнгөний хүсье. Ингээд бид нэр дулсан чадгалж байгаа юм аа. Эрхэм хүндэт сангимэгт агсны үр хүүхдүү та бүхэндээ гончиг давжийн сангимэгт агсны хомойл нэртэй алдарт хурдан тэмээний нэрэмжит уралдаан зохион байгуулж буй үр хүүхдүүд та бүхэндээ наг цах жанцгийн сангийн үр хүүхдүүд бидний талархаж байгааг илэрхийлж та бүхэндээ эрүүл инх аз жаргал хамгийн сайн сайхан мөнгөний хүсэн ирүүлж дулсан чадгалууллаа. Тэмээ таван гүшүү малын минь нэг, тэмээ таван эрдний таван амьд эрдний минь нэг, тэмээ таван төвийн улсаас манайд л олон би, тэмээ гов хангай гурван нутагт минь би хүндтгсэн Жамцын сангийн үр хүүхэд Арчзээ нарын 2022 он 11-с 13-аан гэсэн юм болсон. Сангимэгэд агсны хурдан орн тэмээ сум баригад аймаг бүсэд удаа дараалан айрг зүрх алдалгүй ард олон төмний хөнгөмөнд уйсан гэж нам байсаар унсан хөвтэн баярлуулан төмөн олондан алдаршиж түүгэнд эзэн чагай мөнгөрсөн эрдэн сайхан мөн билээ. Эрхэм багсангийн үргүүгэд аж зээ та бүхэн минь аймийнхэн жолоо өөдрөг алсынхэн алтын шарзам үлзээтэй ажил хөдөлмөр чинь өндөр уйсан бүхэн чинь хөнгөн Олсон бүгэн чин дөрүүлж байгаан үлдээтэй жүрөлгийг өргөж энэгүй зурсангийг үүр салгалуулваа. Баян өнгөрөнгийн маян зурсан өнгөрөв зугаар багийн малчин ангийн алдан суяач нь дээд өнгөрөвдэнгийн гэр бүл үр хүүхдүүдээс турших ваа гэж байна.
За эрхэм мөндөд үзэгчдээ Баянхорхон аймгийн Баяндэг сумын Хариат нэрд тэмээчин Гончиг дөржийн Сангмиг дагсны одоо нэрэмжит баяр наадмын хурдан одоо атгарааны зураг дээрээс эргэж байна. За ингээд хурдан атны уралдааны үзүүрийн атнууд бол нэлээд ширүүг хүрд одоо өлдөө гарч ирсэн байна. За хамгийн наатлаар 909 дугаартай энэ Баянгорын Баяндэг сумын Цэрэнхүүгийн аймаг алдарт байгаа Цэрэнхүү тоогүн Цэрэнхүүгийн одоо урдан атуудаа гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо бас цаатлаар одоо Баянгорын Баяндэг сумын аймгийн алдарт байж Сангжилжин галтын залуу авраг гэдэг тэмээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо бас Баянгорын Баяндэг сумын аймгийн алдарт байж 65-6 сайхны бортон бүр цаатлаар одоо бас гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд үзүүрийн нэг 10-аа тэмээ бөөндөө одоо яг игнэт одоо уршилж байна. За түүний хаалт дээр нэг цагаан тэмээ одоо уршилж байна. Баянгорын Баяндэг сумын Батмөнхийн цагаан тэмээ гэдэг бас гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд тав хүн дээр Баянгорын Баяндэг сумын нэрд тэмээ чинь За гончиг дөржийн Сангмиг дагсны нэрэмжит болоод одоо хомойл гэдэг одоо хүрэн одоо урдан тэмээнийх нь одоо бас нэрэмжит одоо уралдааныг тав хүн дээр бүрэн өрхөн одоо хөргөж байгаа. За ингээд одоо үзүүрийн одоо атнууд бол нэлээд ширүүн хөлтэй гарч ирээд бол бөөндөө одоо уршилж байна. За нийтээ 40-р одоо хурдан ат өнөөдрийн баян наадмын хурдан атны одоо уралдаанд одоо бүрдсэн байсан. Хамгийн наатар одоо Цэрэнхүүгийн одоо хурдан ат яваад бол цаалан одоо Жанчин Сангжилжин галтын одоо хурдан одоо залуу авраг гэдэг энэ цагт одоо тодорсон хурдан тэмээ одоо уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо бас ингээд цаатлын тэмээ хурдан тэмээ одоо гараад ирсэн байна. За хамгийн цаатлаас болох тон зэрэг энэ Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар тэмээ чинь товгон хөө хиний даштоогийн одоо хурдан хар тэмээ гараад ирсэн харагдаж байна. Наатлын болох тон зэрэг 65-60 сайхны одоо хурдан тэмээ. Цаатлаас нь 3 болох тон зэрэг энэ Баянгорын Баяндэг сумын аймгийн алдарт байгаа Цэрмагийн Эрдэнэчимгийн хөшөрдлөдөг. За Баянгорын Баяндэг сумын сургуулийн ерхий улсын сургуулийн захирал хиний тэмээ. Сонор мишийн Цэднэржин одоо хурдан Эрд борд гэдэг одоо хурдан тэмээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд үзүүрийн дөрөв тэмээ одоо гараад ирсэн байгаа бол энэ дөрөв тэмээний алтар дээр 77 дугаартай Баянгорын Баяндэг сумын уяач Сангмигийн Батвыгийн одоо хурдан ногоон тэмээ өнгөрсөн жил одоо тун дөргөн байсан тэмээ одоо гараад ирсэн харагдаж байна. Наатлын хөлтөн зэрэг 40 дугаартай энэ Баянгорын сумын уяач Багвандын аймаг алдарт байгаа Багвандын улаан тэмээ 6 дараа одоо гараад одоо энэ үзүүрийн 6 дөрөв тэмээтэй нийлж байгаа харагдаж байна. Түүний ард дээр улаан хувцастай улаан малгайтай өгөөд унсан тэмээ одоо уршилж байгаа одоо энэ Баянгорын Баяндэг сумын уяач хиний тэмээ амрын одоо хурдан байна. Батмөнхийн одоо цагаан тэмээ 8 дөрөв одоо гараад авчлаа. За ингээд одоо манай зурлаа суугаад арийн тэмээнүүдийг харуулна. Үзүүрийн 8 9 тэмээуд нэлээ хоолсон гарлаа. За ингээд энэ арийн бүхэн тэмээнүүдийн өнгөн дээр 70 дугаартай хурдан тэмээ одоо гарч ирж дээ. Энэ одоо хиний тэмээ юм да. Баянгорын шинж хэлсмийн уяач Алтан гэрлийн одоо хурдан Цэмдийн Алтан гэрлийн хурдан тэмээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Алтан тэмээ гараад ирсэн байгаа гарч байна. Баянгорын Баянгол сумын уяач Ойдын одоо хурдан тэмээ тэр хамгийн цаатар одоо уршиж байгаа харагдаж байна. Баянгорын шинж хэлсмийн Боин дэлгэрийн одоо хурдан шарт юм байна. Энд тэмээр дунд одоо урагшиж байгаа. Араас одоо энэ одоо 50 дугаартай одоо орж иж байгаа харагдаж байна. За энэ 50 дугаартай тэмээ болох нь Баянгорын шинж хэлсмийн Боин дэлгэрийн одоо хурдан шарт юм байна. За ингээд энэ тэмээ болох нь 20-ийн бүрэн дээр урагшиж байгаа тэмээ. Үзүүрийн 10-аа тэмээ салсан. Түүний ард дээр энэ 10-аад 10 тэмээ одоо урагшиж байгаа. За ингээд Баянгорын Баяндэг сумын зохион байгуулагдаж байгаа. 2022 оны 11-р сарын 23-ны өдөр зохион байгуулагдаж байгаа. За шинж Баянгорын Баяндэг сумын нэрд тэмээчин Сангмиг дагсны одоо нэрэмжит баяр наадмыг тав хүнд өргөж байна. За түүний үүр хүүхэд ач зэнар, за ахトゥ төрөл төрөсөд, за сум орнотгийн одоо төрийн байгууллагад олон сайхан одоо хүмүүсийн хамтын хүч хөдөлмөрөөр сэнхүү сайхан баяр наадам маань өргөн дэлгэр одоо зохион байгуулагдаж газар газар нутгийн за өнөд төч хэдэн байлаа дөрвөн аймгийн 13 сумын одоо уяачд өнөөдрийн баяр наадам хурдан За тэмээний уралдаанд бас өөрсдийнхөө хурдан тэмээнүүд ойж сайж одоо хурдлуулан одоо орж ирсэн байгаа. За өнгөний нэг хитэн тэмээ бай. 4 8 9 тэмээ юу? За 9 тэмээ болоод ингээд салцсан байгаа харагдсан байгаа харагдаж байна. За хамгийн наатлаар болох тон зэрэг Цэрэнхүүгийн тоогүн Цэрэнхүүгийн одоо хурдан борд юм байна одоо өнгөсөн хэмээр. Цаадаа наатлаас хоёр дээр цэгэр дээлтэй хөө жоох хөгд үнцэн одоо улаан тэмээ уудгаа. Баянгорын Баяндэг сумын аймгийн алдартай Сангжижийн галтын одоо хурдан улаан тэмээ одоо урагшаад байгаа. За мөн одоо энэ дотор 65-60 сайхны одоо хурдан тэмээ яваад байна. За мөн одоо Баянгорын Баяндэг сумын уяа Сангмигийн Батвыгийн одоо хурдан хар тэмээ оршилж байгаа. За цаатал нь болохдоо 49 дугаартай хурдан сусан Баянгорын Баяндэг сумын уяач Амруурийн сумын алдарт байж Амруурийн одоо хурдан шар тэмээ одоо бас бор тэмээ одоо ороод ирсэн. За мөн одоо бас Баянгорын Баяндэг сумын аймгийн алдарт уяач Цэрмэгийн Эрдэнэчимгийн уяач хурдлуулдаг Сономшин Цэдэндэржин одоо хурдан бор тэмээ одоо оршилж байгаа. За ингэж Энэ тэмээнүүд бол өнөөдөр баяр наадмын хурдан тэмээний ордон үзүүрийг одоо авч урж байна. За ер нь одоо бас барай бол одоо үнсэндээ төгссөн үзүүрийн тэмээнүүд одоо уршиж байгаа харагдаж байна. 7 дугаартай ордон тэмээ бол одоо бас энэ тэмээнүүд одоо урагш 70 дугаартай ордон тэмээ бас араас дарын тэмээнүүдийг оруулаад ирсэн харагдаж байна. 70 дугаартай шар тэмээ одоо ороод ирсэн. Баянгорын шинжин сүмэн яаж Алтан гэрлийн одоо хурдан шар тэмээ цаатар одоо ороод ирсэн бол Даштавагийн бор хар тэмээ чинь жоохон суухайдаад эргээд одоо сэхэд одоо үзүүрийн тэмээ дээр наатар одоо орж ирлээ. Баянгорын Баяндэг сүмэн Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар тэмээ чинь Товгонгүй аймгийн алдарт уяаж Товгон Даштавагийн
одоо хурдан хардсан байж өнөө жил одоо 14 төг гэж дууддаг баха энэ хардсан байл энэ дуурдж байгаа хурдан тэмээнүүдийн бас л одоо ахмад тэмээнүүдийн нэг нь бол яалт чөө за энд одоо урдж байгаа тэмээдээ хамгийн одоо өндөр настай нь бол өмнө гомгийн сэврэсэн байж орхон жилийн одоо урдан улаан тийм ээ өнөө жил нэг 19 20 тоо баха дараа нь нэг хиний тэмээ орж ирж байгаа бах Баянгор аймгийн Баянлегсэм аймаг алдарт байж таштойн одоо хурдан хар тийм ээ за дараа нь хөтөн Баянгор аймгийн Баянлегсэм аймгийн алдарт яач 65-60 сайхны бор тэмээч өнөө жил нэг 11 12 тоо болж байгаа болоо 11 тоо тийм ээ нөө за ингээд одоо энэ тэмээнүүд одоо арахгүй одоо өнөөдрийн баян наадмын одоо бас ингээд өнгөн дээр одоо уралдаж байгаа тийм ээ нүдэ. За ингээд 7 тийм дугаартаа одоо хурдан шаар тийм ээ одоо ороод ирсэн байгаа үзэгчтэй. За энэ одоо 7 70 дугаартаа энэ Баянгор аймгийн шинж тэмцэн ууяж Алтан гэрлийн одоо хурдан шаар тийм ээ ороод ирсэн. За Баянгор аймгийн Баянлегсэм аймгийн алдарт Цэрмэг Эрдэнэ жүргэн болж байгаа сонвын шин зэдэн дэр ч одоо хурдан мор тийм ээ. За ингээд энэ 7 8 тийм ээ бол одоо ингээд өнөөдрийн баян наадмын хурдан одоо бас тэмээний уралдаанд өнгөлөөр авцсан бол түүний аралтар дахиад 5 6 тийм ээ одоо уршилж байгаа. Сангмэгдэн Батүгийн одоо хурдан ногоон тийм ээ одоо ороод ирсэн багтж байгаа. 49 дугаартаа уралдааны дурдж байсан өмнө гомгийн Баянгор аймгийн Баянлегсэм амар хоёрын одоо хурдан шаар тэмээний хөлн одоо хөлийг хөнгөч жоохон сулраад суучих шиг боллоо. Арийн тэмээний дээр Баянгор аймгийн Баянгусмын ууяач Ойдын одоо хурдан шаар тэмээ ороод ирсэн байна. Энэ тайлгийн их хурдан байсан да. Баянгор аймгийн Баянлегсэмийн ууяач Батмөгийн хурдан цагаан тэмээ энд одоо уршилж байна. За энэ тэмээнүүдийн цаатаа нөгөө түрүү яриадсан Баянгор аймгийн өмнө гомгийн Сэврэсмийн аймгийн тэргүн ууяач Орхон жилийн одоо хурдан авраг улаан тэмээ ороод иржээ. Энэ жил одоо 20 ч настай баха 20 та баха. За ер нь одоо Сүмэн гомгийн зохион байгуулалт Баянгор зохион байгуулалт наадмууд бол олон жил одоо сайрагдаж төрүүлсэн. Одоо жоохон нас явсан. Тэгээд дээрээс нь жоохон газрын гарц муутайгаа тамир жоохон муутай шиг харагдчих байсан да. За энэ одоо тэмээнүүдийн хамгийн цааталт нь одоо яваад байгаа харагдаж байна. Өмнө гомгийн Сэврэсмийн 11 дугаартаа Өмнө гомгийн Сэврэсмийн аймгийн тэргүн ууяач гал үгийн одоо Сорхон жилийн одоо хурдан шуулан тэмээ цаатан одоо уршилж байна. За энэ дөрвөн тэмээний хамгийн наадтар утсан зэрэг өмнө Баянгор аймгийн Баянлегсэмийн аймгийн Батмөгийн одоо хурдан цагмаа тийм ээ. Ер нь л одоо бас өнөө жил их л хурдан байгаа да. Аригдахгүй болгохоос одоо аригийн арханаас одоо уралцчаад байгаа да. Ер нь одоо сум орнуудын чанартаа олон наадмууд бас сайн уралдаад байгаа тийм ээ. За ингээд одоо өнгөний тэмээнүүдээ одоо бас манай зурагт очоод харуулахар одоо уршиж байгаа харагдаж байна. Ингээд та бүхэндээ битгэн Баянгор аймгийн Баянлегсэмийн нэрд тэмээ чинь Гончиг дөржин сан мэг дагсны нэрэмжит одоо баяр наадмыг бүрэн дүрэн одоо хөргөж байна. Энэ сайхан баяр наадмыг одоо бас бэлгүүнтэй одоо бэлгэд хамтран ажилласан түүний үр хүүхэд Ачцэн нарт нь одоо гүн даалгаар илэрхийлье. За ингээд үзүүрийн тэмээнүүдийг харуулж байна. За нөгөө нэг 40 дугаар Өмнө гомгийн Баянгор аймгийн Баянгусрын байж аймаг алдарт байж Магвандын улаан тэмээний хөлийг нэрчин жоохон салраад хойшоо сууж харагдаж байна. За ингээд үзүүрийн 4 5 зэмээр залж хахад хамгийн наадал дээр Баянгор аймгийн Баянлегсэмээ Монгол улсын хөдөлмөрийн баатар тэмээ чинь тойгоон хөө бар аштагийн одоо хурдан ард тэмээ оршиж байгаа. За дахиад дөрөвн тэмээ салж байгаа болоо да. За ингээд хамгийн наатар Баянгор аймгийн Баянлегсэм аймаг алдарт сангижинчэн галтын одоо залуу авраг улаан тэмээ одоо гараад ирсэн байна. Баянгор аймгийн Баянлегсэмийн яач 60 60гийн доодржин бутхам тэмээ. За мөн одоо бас Баянгор аймгийн шин Баянлегсэмийн гигантны хурд тэмээчтэй холбооны тэргүүн Батмөгийн Хүрэл Эрдэнэ одоо Батхан тэмээ болох Баянгор аймгийн Баянлегсэмийн ууяач сонм шин цэдэн дэржин бортом аян дунд одоо урагшилж байгаа. За ингээд одоо үзүүрийн тэмээнүүдийн уралдаан сонирхолтой болох нь Баянгор аймгийн Баянлегсэмийн Цэрэнхүү Тагаагүйн Цэрэнхүү одоо хурдан тэмээ дөрөвдөр одоо урагшлаад байна. Улаан дээлтэй. За Баянгор аймгийн Баянлегсэмийн аймгийн алдарт 65-60 сайхны авраг бор тэмээ одоо гуравдаар гараад иржээ. За одоо 11-2 та бас л энэ Гурваасан бол одоо бас ахмад шүү дээ. За ингээд үзүүрийн хоёр тэмээ салж байгаа нь нэ. Аргагүй одоо энэ цагт одоо хурдж байгаа авраг хоёр тэмээ дээ. Баянгор аймгийн Баянлегсэмийн аймгийн алдарт байж Сангижинчүүн галтын улаан тэмээ. За ингээд сонм шин сэтэн дэржин хойдоо хурдан хоёр тэмээ салсан бол гурав дээр одоо Баянгор аймгийн Баянлегсэмийн аймгийн алдарт байж 65-60 сайхны одоо хурдан бор тэмээ. Өөр ихэн ботон тэмээ авах хэвээр. За дөрөв дээр логтон зэрэг Цэрэнхүүгийн одоо хурдан бор тэмээ. Таадэрсэн одоо уршиж байгаа. За ингээд үзүүрийн хоёр тэмээ салж байгаа да. Аргагүй одоо энэ цагт одоо сурд булаалцж байгаа. Тэгээд залуу авраг гэдэг санжинчин галтын улаан тэмээл одоо дийлч одоо орчоод байдгийг. Тэрнээс бол одоо дандаа үзүүр булаалцж хоёулаа одоо төрөө амуу үзүүл олонтой одоо хүрсэн да. Тэгээд тэртээ нэгэн цагт одоо бас төрийн баяр наадмын одоо бас төрөө үзүүрийг одоо хүрдэж явсан. За Батэрдэн авраг Мөнхгэрдэн нарслаа хоёр тал одоо үнд үзүүлэл одоо яригтаар одоо энэ хоёр авраг одоо тэмээ шүү дээ. За тухайн үед одоо бас Батэрдэн аврагтаа бас одоо 5 удаа үзүүр дөрөнд үлдэж одоо 5 удаа бас үзүүрлэж байсан гэж одоо Мөнхгэрд нарсан гэрдэг. Тэрнтэй адилхан одоо сангижвчин галтын улаан тийм ээ. Энэ цагт одоо аргагүй хурдан төрчөөд байгаа юм. Тэр нь л одоо дарагдаад байгаа болохос одоо сонм шин одоо сэтнэрч бор тийм ээ. Бас л одоо энэ цагт төрсэн ирэмгийн одоо хурдан тийм ээ шүү дээ. Баянгор аймгийн Баянлегсэмийн гинэнтний хурд тэмээчтэй холбооны дэргүүн Батмөгийн Хүрэл Эрдэнэ одоо Батхан тийм ээ явгаас та наат нь одоо Баянгор аймгийн Баянлегсэмийн 60-гийн даваа төржин одоо хурдан Батхан тийм ээ сангижвчин галтын улаан тийм ээ гэдэг одоо энэ цагт төрсэн иглгөө хоёр тийм ээ. Одоо эх орны өнцөг булан бүрт очиж уралцсан хоёул хамт очиж дандаа л үзүүр удлаад татдах
Иймд одоо бас чанартай чадвартай. Иймд одоо хурдтай хоёр тийм бол энэ зэрэгт одоо төрчөөд байгаа юм да. Тэгээд яаль ч үе ингээд залуу улаан дийлчээд байгаа юм. За сая бортон бол үнэхээр зүтгэлээ ингээд таад үзүүлэг одоо ингээд Баян Гарам гээд Баян Лэгс мэ амьдгийн алдарт бай санжижин галтын залуу авраг гэдэг тийм ээ. Одоо дийлж байгаа маань аа зарахгүй одоо үзүүр дээрээ дийлээ. Хаач орцсон ч уралцсан ч одоо Сүмэн говч ч Өрөн гач ч Баян Горч ч гоолтой ч одоо ер нь хаач очиж уралцсан ч одоо бас ингээд хөрөө одоо хүрдэдэг дээ. За энэ хүмүүс үзүүлэгчтэй Баян Гарамгийн Баян Лэгс мэ нэр тэмээчин сангийн гончиг дөржийн сангийн нэрмжит Баяр наадмын хурдан апрендерч гээд Баян Гарамгийн Баян Лэгс мэ аймаг алдарт сангийнчин галтын залуу авраг гэдэг хурдан тэмээ төрүүлэн гэж төмөрнийг одоо байсагч байна. За амын үзүүн дотогтой зэрэг Баян Хонгор аймгийн Баян Лэгс мэ аймгийн алдарт Цэрмэгийн эрдэнэ чимгийн үйл хурдлуудаг Баян Хонгор аймгийн Баян Лэгс мэ ерөнхий боловсролын сургуулийн захирал сономшийн цэдэндэржин борт тэмээ эрдэнэ борт тэмээ эрд борт тэмээ амын үзүүн 3 дээр За 65-60 сайхны авраг борт юм арийн 3 дуудад ордлоо. 4 дээр цэрэг хөгийн доог үсэрхэн ордон борт юм арийн 4 дуудад ордлож байна. За эхний дөрөнд бай. За 5 дээр одоо өдөө 14 настай Баян Гарам аймгийн Баян Лэгс мэ аймгийн алдарт туяач Монгол Улсын хөдөлмөрийн баатар тэмээ чин тавган хөө баштоогийн ард юм арийн 5 дуудад ордлож байгаа маа. За хард юм энэ ихэл хөргөн байгаа юм байна да. За 6 7-ийн тэмээг одоо бүгдээрээ харъя. За 6 7 дээр одоо ямар тэмээ одоо орж игэйг одоо бүгдээрээ харнаа. За ингээд 6 дээр болохтон зэрэг Батмунгийн цагаан тэмээ одоо орж иж байгаа харагдаж байна. За 7 дээр болохтон зэрэг нь Мөнгөн Шаг шинж тэмээ Мөнгөн Шагийн одоо ордон тэмээ. За 8 дээр одоо 3 дэсийн Инкватрин тэмээ гэсэн одоо тэмээнүүд орж иж байгаа харагдаж байна. За араас энэ хиний тэмээ орж иж байна да. Ба Өмнө Гомгийн Цэврэс сумын аймгийн алдарт туяаж Орхон чулууны одоо авраг улаан димээ 8 9-ийн бүрэн дээр одоо ордож байна. Аргагүй хурдан димээ юм байна. Өнөө жил одоо 20-той байна уу 19-той байна. Ийм одоо хурдан димээ авах хэвээр байна. За арийн димээнүүдийг харуулж байна. За ингээд 10-ийн бүрэн дээр юм уу? За нөгөө 40 дугаартай уралдааны замд одоо морцсон димээ Багундын димээ ордож байна. Баян Гарамгийн Баян Гол сумын аймаг алдарт байж Багундын одоо хурдан улаан шар димээ одоо ингээд 10 одоо ордож байгаа юм байна. За ингээд таа бүхэн хурдан алтны уралдааны хүрлээ. За энэ сангмиг тагсны одоо энэ хомболгомиг тэмээний одоо энэ цолны нэрмж наадамд одоо залуулаа сайхан төрүүллээ. За тэгэлээ. Арга улаан тэмээ нас дахин төрүүллээ. Аа. За энэ жилийн хэд хурлт болж байна? Энэ жил ч одоо 5 уралтчо. Аа. 5 уралтаа 5 төрүүлчихэд байж та. Аа. За наадам хийж байгаа юм. За наадам хийж байгаа одоо аавынхаа одоо тэмээний хурдан тэмээг одоо алдар шууж уралдаа хийж байгаа ах нартаа гэж нартаа бас сайн сайхан ирүүлэн хийх үсэ. За. Борт тэмээ хурдан батлаа сайхан аваа зүйдлээ. Оо сайхан батлаа. За өнөөдөр уралдааны талаар зүйдлээ. Оо өнөөдөр уралдаа сайхан уралдаа болж байна уу? Аа. За энэ жил хэд хурлаа болж байгаа борт тэмээ нэ? За энэ жил одоо 4 5 дахь уралдаа болж байгаа шүү дээ. За. За тэгээ наад амцхан боглож байгаа юм байна. А хинаатам сөрөн байгуулж байгаа суудтаа тэгээд сайхан наатам хийлээ. Жолгиж хэлчихлээ. Өнөөдөр энэ мэлалга наатамд нэрэмч наатамд одоо сайрагдлаа. Оо энэ мэлалга наатамд 3 дахь удаа энэ таагт энэ наатам хийж байгаа ах нартаа баярлалаа гэж хэлээ. Энэ жилийн хэд хурлаа болж вэ? Энэ жилийн ч одоо 5 дахь хурлаа болж байна. Хөшөл утам болохоор. Хөшөл утам утхан тиймээ тэгэл энэ жил чинь 5 уралдаа 4 5 ер нь гай уралцсан даа. Тийм чиний зэрэг хүний зэрэг. Зэрэг үү? За. Тэмээ сайхан харагдлаа баяр хүргэе. За баярлаа. Энэ Баян Гарамгийн Баян Лэгс мэ зэрэг өгдөг хүний тэмээ байгаа юм. Ган цолон гэдэг хүн дээр ДБ ун зурлаж байгаа. Тэгээ сайхан харагдлаа. Сайхан байд. За. Аймаг алдартай үе тэмээгээ сайхан харагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За тэмээний хайх баярлалаа. За миний тэмээ. Бас аймгийн бүсийн уралдаанд 8 харагдчих 3 төрөсөө. Аа. Улсын бүсийн уралдаанд 2 удаа 6 алсан. Аа. За. Өнөөдрийн наадам хийж байгаа юм байна уу? За өнөөдрийн наадам сайхан болж байна. Зохион байгуулалт сайтай. Бас өргөн дэлгэр сайхан болж байна. Бас наадам зохион байгуулж байгаа улсуудаа бас цаашдынх нь ажил амьдралд нь хамгийн сайн сайхан хүсье.
хурдан атны уралдаан амжилттай явагдаж өндөрсний дараагаар хурдан атны уралдаан төрүүлж яригдсан хурдан атнуудыг одоо цоллож байшингийн хардуулах одоо арга хэмжээ зохион байгуулсан байгаа. За ингээд Монгол улсын одоо нэр тэмээчин гонжигдэржийн сан мэг тагсны нэрэмжит одоо энэ баяр наадмын хурдан атны уралдаанд төрүүлсэн тэмээг за зохион байгуулагчдын зүгээс төмөр хүлэг буюу одоо бас мотоциклоор байсан гэдэг тав хүндэ дуулах таатай байна. За ингээд одоо төрүү тэмээ болох сангжинчгийн галтын залоо авраг тэмээний байшингийн одоо гардуулж за ингээд одоо хурдан тэмээний мэлаалга болгож за ингээд мотоциклийг одоо эзэн хүнд нь гардуулан өгч байгаа бас сайхан одоо дөр зургийг одоо таа хүн харж байна. За амын үзүнд одоо хурдсан тэмээнд бол одоо бас хөлдөөгч бэлгэлсэн байгаа. За ингээд мөн одоо бас аргийн 3 4 5 одоо хурдсан тэмээнүүдэд за хэвс за тэмээний тогш за мөнгөний шагнал аа тэгээд одоо хайрагт хурдсан бүх одоо тэмээнүүдэд алт мөнгө төрөл медаль өрөмжлөл гардуулан өгч баяр хүргэсэн гэдэг тав хүндээ дуулгаад байна наа. За ингээд одоо уяач хүмүүсийн хөдөлмөрийг одоо үнэлж нэлээд одоо сайхан том одоо байлж нөхөө сайхан баяр наадмыг одоо зохион байгуулж байгаа. Сангмиг тагсны үр хүүхдүүдэд за наадам зохион байгуулагчдад бүгд талархал илэрхийлж энэ нарвагийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн мөрөөж энэ сайхан одоо хурдан тэмээнүүдийн гоё заяа тав хүнийг тэтгэж явуултгай гэсэн хэрэглийг өргөн төвшүүлээ. За ингээд хурдан атны уралдаан төрүүлж ярих цагтны байшингийн гардуул гаргамжаа өргөн дэлгэр болж байна. Баянгар аймгийн Баянлаг сумын харьяат нэлтд тэмээчин уяач гонжигдэржийн сангмиг тагсны хомоол хэмээх одоо тэмээний нэрэмжит баяр наадам өргөн дэлгэр болж ирсэн юм. За энэ үеэр одоо бас баяр наадмыг зохион байгуулагч сангмиг тагсны үр хүүхдүүд нь за автагаан одоо мөр зэрэгцэн тэмээ ууж хурдлуулж за тэмээ маллаж байсан одоо эхэн үндтэй одоо буурлуудыг бас баяр наадмаа хойморт залсан байлаа. За энэ ч утгаараа одоо бас аавтайгаа мөр зэрэгцэн тэмээ ууж явсан эрхэм малчтад одоо бас хүндэтгэл үзүүлж гарын бэлэг гардуулж за эрүүлэх саруу сайхан бүхнийг хүсэн өрөөж байсан юм аа. Тэмээчин байсан гонжигдэржийн сангмиг тагсны тэцүг 1962 оноос хойш хамт амьдарч ажиллаж явж байсан хувьд манай сангмигт болоос уяалчраа барахгүй их нийгмийн хөдөлмөрт тусч ажилласаг тийм хүн байсан юм аа. Бид хоёр хамт ажиллаж зөндөө явж байсан. Тэмээ мал цуглуулах ноос нолоор бэлдэх, будаг хараа гашиг, хашаа хараа барих ийм ажил зөндөө явж байсан. Тэгээ ер нь уяач нэг бол тодорхой ганц тэмээ биш. Адуутаж уулддаг хүн байсан. Сангмигийн годон ходон буурал гэж маргаж тийм хурдмаар байсан. Мон сомод мон айр галддаггүй хоёр гол жил удаа болж байсан удаатай. Ер нь тэгэл уяач нь бол модон мэлээ мэрэгцэн эзэмсэн мэрэгцэн хүн байсан. Яагаад үгүй тодор тодорхой тийм юу зүйл бий л дээ. Тохиоллууд. Нэгдүгээр тэгэхэд одоо Ямба хоо сангмид хоёр жил өсөө энэ тэмээ уралдааны тэмээ ингээд ороо ирээд ханаад марга ашигт уралдана гэж байхад энэ тэмээ тарихны хамт тавлаа ингээд тав ирнэ гэхэд яг тэр тэмээ ирдэг байсан байхгүй юу. Тэгэхээр тэр хүмүүсийн уйлсан тэмээг уяаг нь одоо яг олж мэд чаддаг тийм онцлог чадварлаг уяач байсан гэдэг тодорхой байхгүй юу. Нэг тийм гэдэг хугай. Дараагийн нэг түүхэнд тэр манай нэг тэмээ байсан. Тэр өөр уяад тэгэд манай бригадын даврт Ямба хоо гэдэг хүн би уяач чи уяач чадахгүй нэ явсан тэмээ байна. Багаа наадмын өдрөлгөөр цагаан сарын өдрөлгөөр хөдөлмөрийн баатар сувар хүчин тэмээ хоёр удаа манай миний хунсан тэмээ гурав дахь очиад унсан. Тэгээ хоёр удаа ирж байсан түүхтэй. Тэгэхээр тийм уяа тийм утгатай.
Агаан төр наадмар манай нэг тэмээ төрүүлдэж байсан чинь би нэг сумын төв рүү ажилдаа төрөнд яваа гэсэн чинь буяа алдсан байсан. Маргааш энэ наадмар минийх байшгүй хөө гэдэг юм. Яаж вэ гэсэн чинь гоо чиний тэмээ уяа алдсан байна гэсэн. Дээр мэн тэр маргааш тэр урдаанаар манай сайн ингээд агсан уяач алдд байж тэмээ төрүүлж миний тэмээ тавж ус удаатай. Гэх мэтэн ийм түүхтэй тийм уяач тэргүүний уяач тэргүүний ажилтай тийм ач тустай дурслах сайтай тийм умарчин байсан юм аа. Тэгээд энэ үр хөөгд энэ нутгийн зон олон ойр зэрэгтэй аймагуудын энэ уяач таа бүгэнд одоо урдч нь ундам хордон байж энэ үр хөөгдүүд нь алд зэрэгтэй уртнаас удаан жаргаж аав ээжийн төг улам баяж болж яваарай гэж ярилдээ. За эрхэм мөндөд үзэгчдээ Баян Хонгор аймгийн Баян Дэг сумын харьяат нэрд тэмээчин Дончиг Дөржийн Саймыг дагсны нэрэмжит одоо баяр наадмын одоо хурдан тайлгны уралдаанд бүрдэгдсэн одоо хурдан тайлгнууд одоо гарааны 6 дараас эргэж байгаа торгомчийг одоо үзэгч тав гарч байна. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан тайлгны уралдаанд нийтээ 36 одоо хурдан тайлг одоо бүрдэгдсэн уралдааны замдуудаа гарсан байгаа. За өнгөн дээр энэ Баян Хонгор аймгийн Шинжин сумын аймгийн алдарт байж Батхуугийн Баатар цэргийн одоо хурдан тайлгууд одоо ингээд хурдан тайлгын уралдаан хөтлөөд одоо гараад ирдэж байгаа харагдаж байна. За энэ одоо хурдан байгаа да. Батуугийн Баатар зэрэг одоо хурдан тайлгууд одоо энэ Монгол Улсын хөдөлмөрийн Баатар тэмээчийн тоогоо наадамд одоо төрүүлсэн тайлгчудаа энэ Баянгор аймгийн Баянлег суманд хүртэл хүрэлцэн гэрч. За арийн тайлгнууд одоо нэлээд ширүүг үлд орж иж байна. Арийн тайлгын хамгийн наадлаар Цэнгэр дээлтөөг дунсан хөх тайлг ороод ирсэн энэ Баянгор Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Наранхүүгийн Нямсрын одоо хурдан тайлгунаа. За Эрдэнэгийн Баргуу Эрдэнэлэг одоо үеч хурдлуулдаг. За ингээи хоёрлоо логтон зэрэг шар тайлг ороод ирсэн байна. Улаан малгай таг дуудсан. За энэ одоо өнөө жил үсээ тун дөрвөн байгаа та Баянгор аймгийн Баян өндөр сүмэн уяач Цэндэм хиний одоо хурдан тайлг одоо ороод ирсэн. Гамбатын одоо хурдан тайлг одоо ороод ирсэн харагдаж байна. За гурав дээр логтон зэрэг Өвөрхангай аймгийн Богд сүмэн уяач Нямсрын одоо хурдан тайлг одоо ороод ирлээ. За түүний ард дээр нэг шар тайлг одоо ороод ирсэн одоо орчинд Баянгор аймгийн Баян гоо сумын уяач Гамбатын шар тайлгтай тун айлхан шар тайлг одоо үзүүрийн гурван тайлг одоо дөрөвдөр тэр хийн дээр одоо ороод ирсэн ба харагдаж байна. За ингээд өнгөний гурван тайлгч юм бол одоо ер нь л одоо уралцсан болгоо одоо үзүүр хайрагдаж төрүүлж байгаа юм одоо хурдан тайлгнууд одоо ороод ирсэн ба харагдаж байна. За хамгийн ардлаар одоо араас одоо бас л одоо хурдан тайлгнууд ороод ирсэн ба харагдаж байна. Тэр хийн дээр 1111 дугаартай хурдан тайлг Баянгор аймгийн Баянлег сумын уяа Чинботын одоо магна халтар гэдэг тайлг ус тэр дунд одоо харагдаж гарч байна. Араас тэр 110 дугаартай улаан говцтой өгд үндсэн тайлг нилэн одоо уршиж байна. Баянгор аймгийн шинж юм аймгийн алдарт уяач дэлдэрийн төвшин ботын одоо хурдан шар тайлг одоо ороод ирсэн ба харагдаж байна. За өнөө жил одоо хурдан байгаа да. Зинжин сүмийнхаа баяр наадамд дайрын 3 дотор орсон аргуудын баяр наадамд бас алдартуудынхаа баяр наадамд дайрын 3 дотор орсон тайлг араас одоо зүтгэж харагдаж байна. За ингээд одоо хурдан тайлгын уралдааны 3 дээр Батхуугийн одоо хурдан Батхуугийн Баатар зэрэг одоо хурдан тайлг одоо оршиж байгаа 101 дугаартай. За түүний урд талд орхон зэрэг одоо энэ улаан малгайтай өгд үлдсэн шар тайлг болохтой Баянгор аймгийн Баян өндөр сүмэн уяач Цэндэм Гамбатын тайлг. За араас 7 дугаартай хурдан тайлг одоо орж ирлээ. Баянгор аймгийн Шинжин сүмэн уяач Мөнгөн шагийн одоо хурдан тайлг одоо ороод ирсэн байгаа. Мөн одоо бас Баянгор аймгийн Баян гоо сумын Гамбатын шар тайлг гэсэн. За ингээд үзүүрийн нэг одоо хурдан 5 тайлг бол одоо энэ баяр наадмын хурдан тайлгны уралдааныг одоо хөдлөөд одоо оршиж харагдаж байна. За өнгөн дөрөв болох тоонд Баянгор аймгийн Баян гоо Баян өндөр сүмэн уяач Гамбатын хурдан тайлг. За Баянгор аймгийн Шинжин сүмэн уяач Баатар зэргийн тайлг наатар одоо оршиж байгаа. Цаатал болох тоонд Өвөрхангай аймгийн Богд сүмэн аймгийн алдарт уяач Бархуугийн Эрдэнэлгийн одоо үчирдлүүлдэг Өвөрхангай Богд сүмэн уяач Наранхүүгийн Нямсрын одоо хурдан тайлг гэсэн. За ингээд одоо энэ гурван тайлг бол одоо өнөөдрийн баяр наадмын хурдан тайлгны уралдааныг хөдлөөд арийн тайлгаас жоохон сэрэх болсон. За түүний ардлаар орхотон зэр Баянгор аймгийн Баянгол сумын Гамбатын шар тайлг цаатал орхотон зэр 7 дугаартай уралдааны замд мурдсан Баянгор аймгийн Шинжин сүмэн уяач Мөнгөн шагийн одоо хурдан халтар тайлг гэсэн. За ингээд эхний 5 тайлг бол одоо ингээд хурдан тайлгны уралдааныг хөдлөөд одоо оршиж байна. Баянгор аймгийн Баянлег сүмэн харьяа та нэр тэмээчин Сангмигдээ Гончиг Дөржийн Сангмиг дагсны одоо хомоол хэмээх одоо тэмээний одоо нэрэмжит баяр наадмын одоо хурдан тайлгны уралдааныг хөдлөөд одоо гараа авчлаа. За ингээд одоо арийн тайлгнуудыг одоо манай зурлаач одоо харуулж байна. Өмнөний 3 тайлг бол арийн тайлгнуудсаа одоо бас нэг 10 20 метрийн зайтай холцсон байна. За ингээд арийн тайлгнууд дунд одоо
Саяны өмнө гоомгийн Сэврэс юм уу яа сөрөнжөө хэр очир эдний одоо урд нь шаар тайлгараа авчлаа. Араас энэ 30 дугаар та урд нь тайлгад дооршиж байна. Баянгарамгийн шинж юм аж амглан баатан одоо урд нь тайлгад одоо 20 дэх бүрэн дээр явж байгаа тайлбарнуудыг одоо харуулж байгаа шиг байна. За ингээд одоо арийн тайлбарнууд нэлээд зүтгөөтэй одоо оршиж байгаа шинэ. Өмнө гоомгийн Ноён Сүмэн гоож хотхон дэлгэрийн одоо урд нь тайлгад 33 дугаар та дээр улаан номерт оршиж байгаа харагдаж сая одоо уршаад одоо гараа авчлаа. За ингээд одоо энэ тайлбарнууд одоо ингээд өнөөдрийн баян наад хурдан тайлгнаа дууралтааны за 20 дэх бүрэн дээр одоо оршиж байгаа. За 3 дугаар та тайлгийн дунд одоо оршиж байгаа харагдаж байна. За өдөрийн тайлгуудын нийлээ холдоод одоо гараад ирсэн шүү дээ. За өнөөдрийн баяр наадмын хурдан тайлгны урдлаа нийт 36 одоо хурдан тайлг ус тооцоо өргөж байгаа. За энэ цагт одоо энэ жил одоо тун дөргөн байгаа хурдан тайлгнууд өнөөдрийн баяр наадмын ус зорж одоо ирж одоо ургасан уралдсан байлаа. За 69 дугаартаа хурдан тайлг ус нараас нилээн зүтгээтээ одоо ургаж байна. За энэ 11 дугаартаа хамгийн наадлаар энэ өмнө гоомгийн Сэврэс юм. Сумын тэргүүн гэж очирсгийн хурдан тайлг одоо сөрөнжөө очирчдын одоо хурдан тайлг одоо ургаж байна. Энэ одоо хурдан тайлг да өнөө жил одоо уралдсан болгондоо сар гэдэг дөрөвч өмнө гоомгийн 3 дэсэм үеж Батбаатар ногоон тайлгийн 77 дугаартаа ордож байгаа жоохон хөлийг нэрчэн сулраад хойшоо сууж байгаа шиг харагдаж байна. За 111 дугаартаа шар тайлг цаад нуурч байгаа. Энэ одоо тайлг болох тоонд зэрэг Баянгар аймгийн Шинжин сүмийн уяач хиний тайлг шүү. Аймгийн алдарт байж Дэлдэний төвшин ботны одоо хурдан шар тайлг цаад нь одоо ургаж байгаа. Наатлаар 1110 дугаар Баянгар аймгийн Баянлег сүмийн уяач Чин ботны Магна халтар гэдэг тайлг бол наатлын одоо ургаж байгаа. Хар дээлтэй бүгд унцсан. За энэ дөрвөн тайлгны өнгөн дөр одоо улаан говцтой бүгд унцсан бол одоо Баянгар аймгийн Шинж инсмийн аймгийн алдарт байж Дэлдэний төвшин ботны одоо хурдан шар тайлг аа. За ер нь одоо сүнжил тун дөргөн байгаа да. Шинжин сүм зохион болгоцсан алдартуухан алдартуудын баян наадмын тус харигийн дөрөвд одоо хурдсан. Өмнө гоомгийн Сэврэс сүмийн уяач Очирсгийн Сөрөнжөө очир эрдний одоо хурдан одоо тайлбарлах тоон зэргийн товгон цолны мэлэлд гоё наадам тус хайрсан тайлбар шүү дээ. За ингээд өнгөний хоёр тайлгийг одоо манай зурлаач одоо харуулж байна. За ингээд одоо хурдан тайлгны уралдаан нэгтэр наатлын одоо яваад байгаа тайлбарлах тоон зэрэг өмнө өвөр Баян Хонгор аймгийн Баян Өндөр сүмийн уяач Цэндин Гамбатын одоо хурдан шар тайлг одоо хөтөлсөн байгаа. За энэ тайлгч болох тоон зэрэг одоо Баян Хонгор аймгийн Баянлег сүмийн аймгийн Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Дэмэжийн Тойгон Баяр наадам дөрөвд одоо хурдлаа. Шинжин сүм цомцгон боолгоцсон алдартуудын баяр наадамд одоо төрүүлсэн тайлг. За мөн одоо Баатар Цэргийн одоо хурдан тайлг бас өнөө жил бас хурдан одоо байгаа тайлга. Сурцсан болгонд бас айрыг төрөв үрдэж байгаа. За ингээд өнгөний хоёр тайлг бол ингээд холдоод одоо салаад одоо гараа ивцэн байгаа. За ингээд өдөрөө хоёр тайлгын ард дээр ямар тайлгнууд одоо уршиж өгнээ гэдгийг одоо бүгд нэ харах юм байна. За ингээд одоо тав хүндээ Баянгор аймгийн Баянлег сүмийн за нэр тэмээчин гончгдэржин сайн мэг тагсны одоо хомоол хэмэх одоо тэр хурдан тэмээний нэрэмжит одоо уралдааны бүрэн дүрэн одоо өргөж байгаа. За арийн 3 тайлг одоо гараа ирсэн. За энэ 6 дараа тогтоон зэрэг нь өмнө гоомгийн Сэврэс сүмэн дүрмөд уяа сөрөнжөө очирдны одоо хурдан тайлг одоо уршиж байгаа шиг харагдаж байна. За араас энэ 7 дугаар та уралдааны замд мурдсан Баянгар аймгийн Шинжин сүмэн уяаш мөнгөн шагагийн одоо хурдан 7 дугаар та хурдан бор тайлг бол ингээд 7 дараа одоо уршиж байгаа шиг байна. За ингээд урагшлахгүй бол үзүрийн тайлгнд бол одоо итгээд одоо хол салж одоо уралдаж байгаа учраас үзүрийн тайлгнуудын уралдааныг одоо харуулах واخа. Бариад одоо үндсэндөө нэгэн төгсөн газрын талаас бол өнгөрөө хөвцөн. За очир эрдний одоо хурдан тайлг өмнө гоомгийн Сэврэс сүмийн сумын тэргүүн уяа сөрөнжөө очир эрдний одоо хурдан тайлг чинь өнгөрсөн жил одоо Баянгар аймгийн өмнө гоомгийн цохон аймгийн бүсийн уралдаанд дайргийн 5 удаа торомд оролцсон. Өнөө жил бисрэг тайлг юу тайлг واخа. Шилбэн тайлг واخа. За Өвөрхан аймгийн Богд зүмэн уяач Нямсрынгийн одоо хурдан тайлг цаа одоо урагшиж байгаа харагдаж байна. За мөн одоо бас хиний тайлг шинж үсмийн уяач аймгийн алдарт байж дэлдэрийн төвшин бодны хөх тайлг бас одоо сая урагшиж байгаа гэж байна. За ингээд өнгөний хоёр тайлг бол одоо ингэж л одоо холдож байна да. Итгээд одоо хол өнөөдрийн баяр наадмын үнэхээр одоо хурдан байгаа юм шиг байна. Ер нь одоо өнөө жил одоо хурдан байгаа хоёр тайлг л да. Уралцсан болгонд одоо түрүү хайрыг одоо хөртөж байгаа. Энэ хоёр тайлг бол одоо харахгүй одоо хурдан байгаагаа нотолж ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан тайлг нь 36 тайлгийг одоо хөтлөөд ингээд урагшиж байгаа нь нэ. За ингээд манай зурлаач одоо газар аваад одоо урагшаад байна. За ингээд тун удахгүй өдрөө хоёр тайлгын одоо хөлийг одоо харуулъя хаа. За Баянгар аймгийн Шинжин сүмийн уяач Батбаатарын тайлг одоо таатал нь одоо Баатар цэргийн тайлг одоо саатал нь одоо урагшаад байгаа. За наатал нь болох тоон зэрэг Баян Өндөр сүмийн уяач Цэндин Гамбатын одоо хурдан шар тайлг гэсэн. За ингээд өнөөдрийн баян наадмын төрөө ам үзүү хин нүртгөө төрөө хин нүртгөө гэдгээр одоо энэ хоёр тайлг бол хоорондоо ярих баха. За ингээд наан яваад байгаа 68 дугаар тал нь одоо Цэндин Гамбатын хурдан тайлг бол одоо Товгон одоо Төвлөрийн Баатар наадмад одоо арийн дөрөвд одоо хурдсан болол за Баатар Цэргийн Гамбатны Батвигийн Баатар Цэргийн одоо хурдан тайлг болох тоон зэрэг Товгон наадмад одоо төрүүлсэн шүү дээ. Хөдөлмөр Баатар Тэмээшин наадмад одоо төрүүлсэн байгаа. За наадт нь одоо шинж инстийн баяр наадмад бас хоёулаа сайрагчад ирсэн. Алдартнуудын баяр наадмад бас хоёулаа айрагдаад хамгийн үзүүчэд ирсэн баха. За ингээд ийхүү эрх мөндөд үзвэчтэй Баянгар аймгийн Баянлег сүмийн хариад нэр тэмээжин гончгдэржийн сан мэг дагсны хурдан одоо тайлг одоо төрөө хэн тодорхой гэдэг за наатлаар одоо шар тайлг одоо орсон. За ингээд
Баян Урамгийн Баянлег Баян Өндөр Сүмийн уяач Цэндийн Гамбаттай хордон шартайлаг одоо төрүүлж байна. За амын үрдүнд бол хотон зэрэг за Баян Урамгийн Шинжиг Сүмийн амин алдарт байж Батхуугийн Баатар Цэргийн одоо хордон тайлаг одоо бас амын үрдүнд одоо хордож байгаа юм байна. За ингээд одоо хордон тайлаг бол этгээд одоо хос алсан байгаа. За 3 4 5 дээр ямар тайлагнууд орж ирэх вэ гэдэг нь одоо сонирхолтой байна. Өдөрийн тайлаг өдөрийн одоо хурдлан бол нэлээд шимтэйгэн болно. За Баян Урамгийн Шинжиг Сүмийн уяач Цэндийн Алтан Эрдэнэ одоо хордон тайлаг одоо ороод ирсэн байна да. 69 дугаартай түрүү одоо дундуур яваад ирсэн энэ Цэндийн Гамбуутын төрсөн дүнштэй. За ингээд одоо Ахтаур өнөөдрийн баяр наад бас одоо сайрэг түрүү хайр гүртэн одоо тодорхойллоо. За ингээд Баян Гарамгийн шинж үзэм бай Цэндийн Алтан Эрдэнэ одоо урд нь тайлаг ингээд айргийн 3 туу за наатлаар Дилдэний Төвшин Боттой хурдан тайлаг явсан. За ингээд барай 6 дээрээ жишээ байна. Дилдэний Төвшин Боттой одоо шаар тайлаг. За ингээд Цэндийн Алтан Эрдэнэ одоо тайлаг 3 туудаа хурдлаад. За Баян Гарамгийн шинж үзэм амгийн алдарт яаж Дилдэний Төвшин Боттой хөг тайлаг айргийн 4 туудаа хурдсан бол 5 дээр Өвөр Ангамгийн Богц амгийн алдарт дож Борхүүгийн Эрдмэлгийн одоо ич хурдулдаг Наран Хүүгийн Ямсрынгийн одоо хурдан тайлаг хайргийн 5 дот хордож байгаа юм байна. За 6 дот гарсан цагаас өндөр мөрсөн өмнөгийн аймгийн Сэврэс юм яа. Чөрөнжив очирдны улаан тайлаг одоо ингээд 6 дот хордож байгаа юм байна. 7 дот одоо бас хиний тайлаг өмнөгийн Өвөрхан аймгийн Баянгар аймгийн шинж үзэм юм яаж мөнгөн шагын одоо хордон тайлаг бас 7 дот хордож байгаа юм байна. 7 дугаартаа 7 дот хордож байгаа харагдаж байна. За арийн тайлагнуудыг одоо тав хүндээ харуулъя. За ингээд одоо ар дээр нь 3 тайлаг одоо орж ирж байгаа харагдаж байна. Яа үзүүрийн хоёр тайлаг бол итгээд одоо хос алдаж имжил одоо хурдан байгаа шүү дээ. За арийн тайлагнууд донд одоо хиний тайлаг орж ирж байна. За 3 дэх сүмийн уяач Инкватрын одоо хурдан тайлаг 14 дугаартаа оролцсон. За ингээд орж ирж байгаа харагдаж байна. За наацлаар Амгалан Баатарын тайлаг одоо орж ирлээ. Шинжил сүмийн 1111 дугаартаа урдаан шинжил сүмийн уяач Баянлег сүмийн уяач Чинбатын одоо Магна Галтар гэдэг тайлаг 10 даар бүрэн дээр одоо ордож байгаа байна. За энэ хүн эрх мөндөд үзэгчтэй бид хүн тав гүндээ энэ сайхан баяр наадмын хурдан тайлагны урдлаа надад хүргэлээ. Ингээд дарын тайлагнууд одоо орж иж байна. За шар тайлаг хурдан нотлоод өнөөдрийн баяр наадамд цаахан төрүүлээ баяр хүргэе. За баярлалаа өнөөдөр энэ баяр наадамд ирж тайлдын маань төрүүллээ. Дээр төрүүллөө. Дээр дөрвөр орсоо. Тий, сайн байна. Шинжээстэд төрүүлээ тэнд ирж байгаа юм. Аха. Улам цаахан онгож авч байгаа юм тийм байна. Манай ус өөрөө танилцуулахгүй лээ. За Баянгарын шинжээс юм яриа Аттай аймаг алдарт байна. Хотогийн Баатарцран гэдэг юм байна. Аха. За энэ жил тайлаг хурдан байгаа да. Энэ жил хэдхэн оролт оо хэдхэн орч вэ? Дөрөв уралдаж дөрөв харагдлаа. Хэдөө 28-нд гэж тойг аваргын наадамд төрүүлсэн. Саяд гэх ажил жам үзүүлэл баяртай байна. Алдартууд аа наадамд уралдсан уу? Уралдсан ам үзүүлсэн. За наадам хийж байгаа хүмүүст хандаж. За ийм сайхан наадам хийж байгаа нь сангим гэдэг хүний өр хөгтөд нь баярлалаа гэж хэлээ. За сайхан харагдлаа баяр хүргэе. Оо баяртай. Баян Онгор аймгийн Баян Өндөр Сүмийн Алтан Эрдэнэ гэдэг хүний ботхон тийм байгаа юм аа. Аха. За өмнө одоо хийх хурлтаа нэг шидэр. Хөө энэ хоёр дахь хурлтаа. Сая шинжээс цумд одоо 9-ээр орчоод дэнч ирээд төрүүл. 3-аар тахлаа сайхан байна. За тайлаг сайхан уралдаж айрглаа баяр хүргэе. За баярлалаа. За хэдөр орлоо? За айргийн 4-өөр орлоо. За шат тайлаг нь 2. За миний шат тайлаг ботхон тийм ээ. Аа. За энэ жилийн хийх хурлтаа. За энэ жилийн 4-т хурлтаа. За наадам хийж байгаа хүмүүс таа. За одоо наадам хийж байгаа усуудаан бас бүгдөөрд над жаргал ирүүлэн сайн сайхан бохно гэсэн. Тэмээ сайхан тайлаг сайхан харагдлаа баяр хүргэе. Аа баярлалаа. За хэд хурлтаа нар ирж болж байна? За 4 дэх хурлтаа нар ирж байна. За хаана нар орж ирлээ? Аа Сэврэт 2 хурлтаад, Инчээ 1 хурлтаад. Аа. Тэгээд хажинд 4 хурлтаж байна. За наадам хийж байгаа хүмүүс таандаж. Наадам хийж байгаа хүмүүс таандаж, сайн сайхан наадам хийж байгаа хүмүүс таандаж. Баяр хүргэе. Сайхан наадам хийж байгаа хүмүүс баяр хүргэе. За Баянгар аймгийн Баянлег сүмийн ариад нэрд тэмээчин уяач Гонжигдэржийн сан мэг дагсны
нэрэмжит хурдан тэмээний уралдааны хурдан тайлгын уралдаанд одоо төрүүлж яригдсан тайлгнуудын цолыг нь дуудаж одоо байшаагийн одоо гардуулж байна. За ингээд одоо төрүүлсэн тайлгийг өргөмжлүүлэн медаль 1 сая төгрөгөөр, амын үзүнд одоо хурдсан тайлгийг 700 сая төгрөгөөр өргөмжлүүлэн медаль, за айргийн 3 удаа хурдсан тэмээг 500 сая төгрөг өргөмжлүүлэн медаль, за айргийн 4 удаа хурдсан тэмээг 400 сая төгрөг өргөмжлүүлэн медаль, айргийн 5 удаа хурдсан тэмээг амын одоо бас 300 сая төгрөг өргөмжлөг медаль одоо шагнасан байгаа. За мөн түншлэн одоо 6-аас 10 удаа хурдсан тэмээнүүдийг одоо бас байлж одоо бас мөнгөн шагналаар одоо шагнасан гэдэг тав хүндээ дуулгая. За ингээд одоо хурдан тайлгын уралдаан төрүүлж яригдсан тэмээнүүдийн байшин нэлийг баян наадмын зохион болгогчдын зүгээс гардуулан өгч баярлах хүлээ. Сүмэй гонжигдржийн сангимны гэдэг ачаа үгэн бол үнэхээр одоо удам залгсан тэмээ чинь хүн байсаа бас их нийтч их бас наадамсаг ажил хөдөлмөрч бас тийм сайхан бас нэгэн настан буурал байсаа тэгээд одоо өрөө хүмүүд нь бас алдрын тэмдэглэж одоо бас гавьяг нь мөнхчүүлж одоо энэ сайхан тэмээний баяр хийж байна. Тэмээ уралдаж, морь уралдаж бас жатар сайхан тоглодог. Ажилч гэчээнгүй. Ер нь нэг нийгэмдээ бас нилээ бас бүтээлч, хөдөлмөрч тийм сайхан нэгэн байсаа. Энэ атрын тэмдэглэж хөдөлмөрийн байгаа энэ өр хүүхэд төлөв төрөсөд ахан дүүсэд нь баярлж байна. Үзэгчтэй тав хүндээ өргөн барьж байгаа Баян Гарамгийн баян төгсмийн харьяат нэр тэмээчин гонжилдоржийн сангмиг дагсны нэрэмжит баяр наадмын хурдан тормодоо гараа 6 дараас нэгэн зэрэг сайхан эргэж байна. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан тормны уралдаанд нийтээ 36 тормодоо бас бүрдэгдэн одоо уралдааны замд одоо гарсан гэдэг тав хүндээ хэлье. За ингээд одоо бас газар газар нутгийн олон сайхан одоо бас тэмээчид өнөөдрийн баяр наадмын одоо бас баяр наадмын төрөлсөн гэж одоо ирж уралдаж байгаа. За ингээд үзүүрлэгөө бодохтойон зэрэг одоо бас нэлийн хэдэн тормод өнгөдөр бас хамгийн наадлын хар говцтой гол тунцсан хар тормодоо гараад ирж олон говцтой гол тунцсан хар тормоо гараад ирсэн энэ мандахын төв шинжилгээний торм байна да. Баян Гарамгийн баян төгсмийн. За 11 дугаар урдааны замд дурдсан энэ сөрөнжив эрдэнэ өчрийн хөг дром байна. Өмөргоомгийн Сэврэ сумын уу яач. За сумын дэрэг уу яач. За өнгөн дээр энэ цэнгэр говцтой уу дундсан наатлаас хоёр төвж байгаа энэ тром болготон зэрэг Баянгарамгийн Шинжин сумын уу яач. Элдэний шаравжамцын одоо урд нь шар дром ордоо гараад ирсэн харагдаж байна. Мөн одоо 11 дугаар урдааны замд дурдсан Баянгарамгийн Шинжин сумын амгийн алдарт уу яач. Элдэний Төгшин батын одоо тром удаа гараад ирсэн. За ахトゥ хоёрын дром ус одоо өнгөн дээр одоо гараад ирсэн маань хамгийн наатлах урдсан зэрэг За Монгол Улсын Өвдөн Баатар тэмээчин Тоогоо наадмын тус арийн 4 таваар одоо ордолцсон. За энэ төв тормодын ардар 36 дугаартаа ордон тормодс үзүүрдэр одоо гараад ирсэн багч Баянгарамгийн баян өндөр сүмэн уу яаж цог одрахын Башравдангийн одоо ордон тормодоо гараад ирсэн байна. Төвний ард дээр 101 дугаартаа ордон шар тормоо гарч иржээ. Шаравжамцын тормодоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ тормод толготон зэрэг одоо үзүүрлэг юм нэлээ зүтгэж одоо уралдахаар одоо тормод байна да үзэгчтэй. Шаравжамцын тормодоо гараад ирсэн байна. 155 дугаартаа тэр дунд нь хар говцтой уралдаан жумцсан одоо
урагшлаа хэвцсэн. За энэ одоо Баян Гурамгийн Баян Дэгсүмэн аймгийн алдар зэрэг Цэрмэгийн Эрдэнчимийн одоо уншурлуудаг Баян Гурамгийн шинэ чийсэн үе яаж Дашвалдангийн одоо Ордон Дуран байна. Тэр одоо дунд одоо урагшж байгаа харагдаж байна. За ингээд өнгөн дөрөө болох тоондор 111 дугаар та Ордон Дуран бол одоо үзүүр дээр өнгөн дөрөө одоо гараад ирсэн байгаа гэж байна. Төвшин Батын одоо Ордон Дуран бол одоо хөтөлцөн байгаа харагдаж байна. 111 дугаар та уралдааны замд морсон. За мөн одоо энэ дунд одоо бас нэг цэнгэр говцтой хөт үнцэн улаан ховчтой одоо бас энэ шаардар бол одоо бас нэлээд зүтгэл Баян Гурамгийн Баян Дэгсүмэн аймаг алдар дэж Бадам дотгоо одоо урд нь шаардар мөн шиг байна. За мөн одоо 7 дугаартай хардар мараас бол нэлээд зүтгэлд ороод ирсэн да. За тэр одоо 7 дугаартай хардар дотгоо зэрэг энэ Баян Гурамгийн шинж хэлсмийн аймгийн алдар тууяа Гамбатын ууган дотгоо одоо урд нь хардар байна. Ер нь бол өнөөдөр одоо бас урдсан болгонд бас хайрыг төр хүрдэж байгаа юм одоо хурд дор удаа гараад ирсэн. За ингээд өнгөний нэг 10 торон бол одоо бөөнд ерөөсөө салж өгөхгүй ингэж одоо урагшилж байна. Үзүүрлэг одоо бас нэг нэгээ салдсан болоо яад юм бол. За үзүүрийн 4 5 торон одоо салж байгаа юм байна. За 30 дугаартай хард дурмал тоон зэрэг энэ Баян Гурамгийн шинж хэлсэн юм уу яач Амгалан Баатарын одоо урд хард дурмаа мөн одоо бас Тойгон Баяр наадам дайргийн 4-т одоо урдсан. За мөн одоо бас Баян Гурамгийн шинж хэлсэн юм алдар уяачтайхан баяр наадамд одоо төрүүлсэн дурмдаа энэ хард дурм одоо сөнгөлөд үзүүрийн дурмдраас одоо урд дурмын үзүүр дээр гард ирсэн байна. За 101 дугаартай дурм очим бол Аргаша Шаржам цэн дурм одоо согон хөлөг нэчин салдарч ахш байна. Баян Гурамгийн шинж хэлсэн юм уу яач Дашравдангийн одоо урд дурмын Дашвалдангийн одоо урд дурмынх нь хөлийг хэрчээ сулрлаа. За ингээд одоо үзүүрийн дормнууд ч юм бол нэлээд бөөндөө яваад байна. Баран дээр л одоо нэлээд бөөнд орохондоо бариад одоо үндсэндээ нэлээд дөгцсөн байгаа шээ. 36 дугаар дуурдын тусан Баян Гурам аймгийн Баян Өндөр сүм цогдрахын дашрамдангийн дорм одоо энэ бөөнд дормнуудын араас. За ингээд энэ хар дээлтэй урдад үндсэн шар дорм одоо оршоод байгаа. Баян Гурам аймгийн Баян Дэгсүм аймаг алдарт байж Цэрмэг Эрдэнчимгийн үеч хурдлуудаг Баян Гурам аймгийн шинж хэлсэн юм уу яаш. Дашвалдангийн одоо хурдны шар дорм гэдэг энэ тормоо. Бусад одоо бас сум урдгийн чанартай наадмдаг сайн урдад байгаа гэж дуулдаж байсан. За түүний өөрлөөр 101 дугаартай дилдэний шар хүмсэн одоо хурдны дорм одоо оршиж байгаа. Баян Гурам аймгийн Баян Өндөр сүм үе яаш. Хиний торм цогдрахын дашравдангийн одоо хурдан дорм бол одоо энэ дундуур бүгшиж байна. Өмнө гоймын сэврээс өмнө сумын дөрвөн яач очир сүрэнгийн очир эрдний одоо хурдан дорм одоо уршилж байгаа. За ингээ хурдан дормны уралдааныг Төвшин Батын дорм одоо хөтөлсөн. Дэлдэний Төвшин Батын дорм хөтөлсөн. Гурав дээр Гамбатын ууган дотгоо одоо хурдан дорм одоо уршилж байна. За ер нь л одоо энэ цагт одоо энэ жил одоо тун дөрвөн байгаа хурдан дормлууд одоо үзүүр дээр гараад ирсэн. Нилээ ширүүг уралдаан одоо үзүүл тэндэ. За Баян Гарамгийн шинж хэлсэн мөн яач Отгон Бовгийн одоо хурдан дорм цаатал дээр одоо уршилж байгаа харагдаж байна да. 68 дугаартай уралдааны замд одоо мурдсан юм байна. За ингээд одоо энэ тормд бол арын тормд бас этгээд одоо хол салсан одоо урагшлаад байгаа. За энэ тормнуудын хоорондод өнөөдрийн баяр наадмын одоо төрөө харгийн тормнуудууд бол тодорхойхол одоо болоо явчлаа да. Үзүүрлэгээ бас ингээд одоо үзүүр дээр ямар уралдаа хийд юм байгаа. Ер нь л одоо гарсан цагаас бөөндө нэг ус одоо тавьж өгөхгүй ингээд уралдаад байна. За Баян Гарамгийн шинж хэлсмийн уу яач Дашравдангийн одоо Дашвалдангийн одоо хурдан торм болоод одоо хамгийн ард дээр одоо тормд ард дээр шин түүний уралдаар 11 дугаар дуурдааны төлөвлөсөн. Өмнө гоймгийн сэврээс өмнө сумын дэргүн уу яач Сөрөнжив очир эрдэнэ одоо хурдан шаардлаа одоо улаан дром одоо уршиж байгаа. За ард өмнө тогтоон дор 7 дром одоо шин 7 дромны ард нэг 36 дугаар та шаардрам одоо уршиж байна. Баян Гурамгийн Баян Өндөр сүмээ цогдрохын Дашравдангийн одоо хурдан шаардрам өнөөдөр бас хурдан байгаа дромуудын нэг юм. За мөн одоо 38 дугаар та хурдан дром бас үзүүний дромудаас нэлээд ширүүг үйлдэй 33 мөн 38 дугаар та урдааны замд одоо гараад ирсэн. За уршиж харагдаж байна. За ингээд өнгөний торм энэ Баян Гарамгийн Баян Дэгсэн мөч Батмөхийн улаан дром гэдэг чинь бас үзүүрийн дромтой бас нэлээд зүтгээтэй одоо уршиж байгаа юм байна. За ингээд хөлийг нэг чинь жоо сулрчудаа 38 дугаартаа 33 дугаартаа урдлааны замд урдсан. За ингээд өнгөний торм чинь салж гэмнээ. Одоо өнгөн дөрөө болохтой зэрэг 68 дугаартаа урдлааны замд урдсан. Баян Гарамгийн шинж хэлсэн мөч Отгон Бовгийн улаан дром урж ирчээ. Амгийн алдарт уу яач Амгалан Баатарын хард дром наатал нь одоо уршиж байгаа. Ер нь одоо Баян Гарамгийн шинж хэлсэн мөч уячтын одоо тормод өдөр дөрөө гараад ирсэн байна. Энд одоо Баян Гарамгийн Баян Өндөр сүмэн уяач Дашравдангийн одоо хурдан дром бол одоо бөөнд ууршиллаа та. За бариад одоо төгсөн шүүлээ. За энэ хүү илэрнэ үзвэчтэй. Сангмиг дагсны одоо нэрмжит уралдааны торон барианд орж ирж байна. Яа, 6 торон бөөнд өн шүү. Хин тавлах уу? Хин тавлах уу? Хин 6 дээр гिचгүү. Одоо сая 10 да. За үзүүр дүвэ хиний дэлдэрийн Төвшин Батын шаардрам завгун ботны ууган дотхын дором ам уузунд одоо хурдлаа. 3 дээр дэлдэний шаравч амсын дором 4 дээр амгийн алдарт байж отхон багийн одоо хурдан дором одоо орсон бол 5 дээр. За Баян Гурамгийн шинж хэлсэн юм яач Амгалан Баатарын дором одоо хурдлаа. За 6 дээр чи хиний дором орчуу да. За Дашравдангийн одоо хурдан дором болох тоон зэрэг Баян Өндрийн Дашравдангийн одоо дором 6 дод хурдлсан юм байна. За 7 дод болох тоон зэрэг Баян Гурамгийн Баян Дэгсэн юм яач 60-ын даваад ирж байгаа одоо хурдан шаар дором. За 8 дээр одоо шинж хэлсэн баасан дашын дором. За өнгөн дээр удаарсан Сөрөнжив очир эрдэнэ удаан дором одоо 9 дээр хурдлж. За 10 дээр болох тоон зэрэг хиний дором шинж хэлсэн юм яач Дашравдангийн одоо хурдан дором одоо хурдлж байгаа юм байна. За ингээд таа хурдан хурдны хормны хурдан. Thank you.
торон цагаурд сөрүүлэг дэ баярлалаа. За баярлалаа. Торон цагаур. За энэ миний ботхон дэмэ тэ. Аа. Энэ жил их уралдаа байна. За энэ жил ч тэ 3 уралдаж нөөдөл төрүүлж байна тэ. Аа. Өмнө яаж уралдсан? За өмнө чинь 6 7-оор 2 орсон. Аа. За за. За баярлалаа. За баярлалаа. За ард руу сорлоотлоод энэ дэвжин дээрээс сайхан харагдлаа. Аа тэгэлээ баяртай байна. За тарууныхон тухай ярил. За энэ дарын батхан дэмэ байгаа. Энэ жил их уралдаа. Энэ жил 4 дэх уралдаж байна. Хаана орч? 3 ам үзүүлээ. Шинжэс дээр 2 ам үзүүл. 1 ам үзүүлээ. Энд дээр 2 дахь ам үзүүлж байна. За. За баярлалаа. За баярлалаа. Торм цаг гуруула баяр үргэ. Наа баярлалаа. Үзсэн баяр үргэ. За өөрөө сайн танилцуул. Доо би энэ шинжэс сумын. Хоёо шаардлагатай гэж хэлгэн байна. За хэд уралдаа хийч юу? За нат 2 3 уралцлаа. Аа 3 3 яаж болов? Ой нөө сумын хараад муудаал. Аа. Улаанбаатарын торм одоо хурдлаар отож дахиад нэг сайхан энэ дэмжээн дээр хайрыг авлаа. Баяр үргэ. Баярлалаа. Энэ уралдааны зохион байгуулж байгаа энэ хүмүүстээ баяр үргэ. Энд дэр тэмээ харагдсан. Торм харагдсан та баяртай байна. Дахиад дөрөв үснэ үү? Тэглээ. Аа. За сая алдартуудынхаа надад дөрөв үс. За хурдан торомны уралдаан бас өргөн дэлгэр сайхан боллоо. Ингээд нэр дүү яач, тэмээчин, гончигдэржин, сангмиг дагсны нэрэмжит одоо бас баяр наадам хурдан торомны уралдаан төрүүлж яргэсэн тэмээнүүдийн байшинглийг одоо гардуулж байна. За ингээд эзэн хүмүүсэнд одоо байшинглийг гардуулж байна. За ингээд төрүүлсэн тормыг мөн одоо 1 сая төгрөг өрөмжлөл медаль, арьгийн амуу үзэнд одоо хурдалсан тормыг 700 мянган төгрөг өрөмжлөл медаль, арьгийн 3 дуудаа хурдалсан тормыг 500 мянган төгрөг өрөмжлөл медаль, арьгийн 4 дуудаа хурдалсан тэмээг Тормыг одоо 400 мянгад хөрөмжлөл медаль, харин 3 тоотой хордосон тормыг 300 мянгад хөрөмжлөл медаль, за мөн одоо 6-аас 10 тоотой хордосон тормыг одоо барьж одоо бас мөнгөн шагналаа гэх та байсаа гэдэг та бүхэнд боловлаа. За ингээд одоо хурдан тормны уралдаан төрүүлж яригдсан тормуудын эзэдэд нь одоо байшинглыг за баяр наадмын зохион байгуулагчийн зүгээс ардуулан өгч баяр хүргэж байна. Одоос хэрхэм аавы чинь нэрэмжит мөн одоо сурдан хамаалагддаг тэмээнийх нь одоо бас нэрэмжит уралдаан боллоо болж байна. Тэгээ сэтгэлээ болохгүй юу? Аавын талаар бас ярихгүй тий. Аа миний аав тэмээ чинь урдан хамаалагддаг тэмээгээр уралдаж би унж өссөн. Тэгээ аавынхаа айлгэр болоод аавынхаа тэмээгээр уралдаж тэгээ аймгийн цол авсан та. Аавынхаа талаар бас ярихгүй хүнийх нь одоо бас аав хүний өвдөнө тийм ээ. Одоо удамдаага таатай одоо сайхан уяа явж штэ бас тийм ээ. Аа тэгээ миний аав тэмээг одоо уйддаг байсан юм аа. Тэмээгч таньдаг байсан. Уйсан бүгд нэр нь төрүүлдэг байсан да. Нэр нь би л онч өссөн дөө багасаа онсон да. Одоо тэргээр тэгж уяаг энэ авч бас харж онч үзэж тэгээд аймгийн цолонд өрсөнд гадаа их баярлалтай юм аа. Тэмээ зүргээс тэн. Хомоол гэдэг тэмээг нь хэрэг мэдгүй даа. Оо мэднэ би унж чөөсөн. Унж чөөсөн үү? Унж чөөсөн. Аа. Аа хурдан тэмээ байсан. Аа. Өмнө хоёр нь тэмээ оруулдаг байсан. Аа. За тэгээд наадам сайхан болж байгаа. Тэгээд ирсэн хүмүүстэй. Хамтраа ирсэн хүмүүстэй байсан. Талах хэрэг. Аа тэгээд ирсэн энэ олон 3 аймгийн болсоо төрлөө. Наадам сайхан өтөн боллоо тэгээд. Сайн сайнгийн ажилд надаа өндөрөөс амжилт хүсч. Уяачтан тэгээд олон их тэмээг авч оролдорол гэж өрөйдөө. За энэ хүн эрхэм өнөд үзэгч таа бүхэнд бид хүн энэ удаагийн баяр наадмын нэвтрүүлгээрээ Баянгор аймгийн Баянлег сумын төв зохион байгуулагдсан. За Баянгор аймгийн Баянлег сумын харьяат за нэрд тэмээчин нэрд малчин
гончиг дэржийн санг мэг тагсны хомойл хэмээх одоо хурдан тэмээний нэрэмжит за уралдаан болоод за санг мэг тагсны нэрэмжит одоо баяр наадмыг хөрөн ирхэн одоо хөргөлээ. За ингээд өнөөдрийн баяр наадмад одоо бас ингээд дөрвөн аймгийн одоо бас 10 гаруй сумдын одоо уяачид тэмээчид хүрэлцэн ирсэн. Үнэхээр өрнөр өтгөн за бас одоо тэмээний хурд чуулсан ийм сайхан одоо баяр наадам боллоо. За баяр наадмыг зохион байгуулагчдын төлөөс өсгөн сайхан баяр наадмыг өргөн дэлгэр одоо сумын хөдөлгөөнтэй багийн дарга нартайгаа за баяр наадмыг одоо бас ивент тэтгэждэг бас хамтран одоо сайхан зохион байгууллаа гэж одоо хэлгээр таатай байна. За мөн одоо бас энэ сайхан баяр наадмыг Монголын одоо өнцөг болон цугаа үзэгчдийн хүртээлхэд бид бүгнтэй хамтран ажилласан за нэр тэмээчин нэр туяач гончиг дэржийн сан мэг тагсны үр хүүхдүүд болон за хчзэнар за баяр наадмыг зохион байгуулагч нартаа талархаж төвшүүлж за та бүхэндээ ирүүлэх саруул сайхан инрогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ирэж байна. За ингээд одоо хурдан тэмээний уралдаан болон баяр наадмаас бэлтгэн хүргэдэг нэвтрүүлгийн хянуудагийн дугаар маань энэ түрээд хөндөрлөж байна. Ингээд нэвтрүүлэгт хамт тас үзэгч та бүхэнд баярлалаа. Ингээд дараа дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.